Анхааралтай сонс. Үхмээргүй байвал шалавхан наанаасаа зугт. Би юу ч санахгүй байна. Бүр юу ч санахгүй байгаа юм уу? Тийм ээ. Ирээдүйн дэлхийн ертөнцөд чи ганцаараа бол чамд аврал үгүй. Үхмээргүй байвал хурдан суу. Гэр бүлтэй байсныгаа ч санахгүй байх гэж дээ. Чи бүх цахим төхөөрөмжийг удирдаж чаддаг болсон. Шинэ чадваруудын чинь нэг. Чи одоо өөрийгөө харж байна. Самого себя. Одоо хүртэл чамайг агнаж байсан бол одоо чи тэднийг агнах ээлж. Ой санамжийн минь сэргээгээд аль. Үхэхгүйн тулд ердөө л санах хэрэгтэй. Өөр сонголт байхгүй. Яасан? Юу ч санасангүй юу? Ингэхэд манай хаана байдгийг? Би заагаад өгье.